За сайн байцгаана уу эрхэм сонсогчдоо. Манай Sputnik Монгол 92.5 бизнес эдийн засгийн тэнхлэг нэвтрүүлгийн маань шинэ дугаар эхэлж байна. За манай өнөөдрийн нэвтрүүлэгт маш хүндтэй сайхан зочин маань ирсэн байгаа. Ингээд би эхлээд зочноо товч танилцуулъя. Мөнх чулууны инх цэцэг. За 2024 оны улсын их хурлын сонгуулиар сонгогдсон эрчим хүчний салбарын инженер, судлаач, доктор хүн байгаа. За инженерийн мэрэгчлэлтэй учраас бас төрийн бодлого боловсруулах дээд төвшөнд бол ингээд орж ирсэн онцлогтой гишүүн байгаа. За эдийн засгийн байнгын хорооны гишүүн, хүний хөгжил, нийгмийн бодлогын байнгын хорооны гишүүнээр ажиллаж байгаа. За би ингээд товч таныг танилцуулаа. Ингээд танд энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Ингээд ийм сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Бас сонсогч хүмүүнд бас энэ өдрийн мэнд хүргэе. Эхлээд би товч таныг танилцуулсан. Одоо та манай сонсогчдод нэлийн дэлгэрэнгүй өөрийгөө танилцуулаад хаана ямар сургууль төгсөөд хаанаас яаж ирээд их хурлын гишүүн болоод ороод ирэв. Энэ талаараа эхлээд хоёулаа ярилцлага эхлэе. За тэгээ. За би шинжлэх ухааны технологийн сургуулийг цахилгааны инженер мэргэжлэр төгссөн. За тэгээ Монгол улсынхаа эрчим хүчний салбарт 14 жил ажиллаж агаад тэгээ сүүлийн 10 жил Австрали улсад магистр, докторийн зэрэг хамгаалаад за тэгээд өнгөрсөн одоо 24 оны сонгуулийн өмнөх өдөр хүртэл Австралийн эрчим хүчний салбарт ахлах инженерээр ажиллаж байсан. За тэгээд өнгөрсөн одоо 24 оны сонгуулиар Монгол Ардын намын хувьд олон жил ард түмний хүсэн хүлээдэг байсан нэг одоо хүслийг биелүүлсэн маш оновчтой шийдвэр гаргасан. Тэр бол жагсаалтандаа одоо салбарын төлөөлөлүүд, эрдэмтэн судлаачид, инженерүүдийг одоо урьж оролцуулсан. Ялангуяа одоо олон улсад ингээд мэргэжлэрээ доктор хамгаалаад олон улсын зах зээл дээр мэргэжлэр ажиллаж байгаа хүмүүсийг урьсан. Тэгээ яг энэ одоо урилгыг бол миний хувьд бол маш их хүндэтгэн хүлээж аваад тэгээд юу гэдэг нь Австрали одоо хэдийгээр маш өндөр цалинтай ахлах инженер хийж байгаа ч гэсэн хүний амьдралд ер нь нэг мөнгөөр илэрхийлэх арга үнц ингэж байдаг. Хоёрдугаарт нь хожим хойно одоо тэгээ хүний нутгийн төлөө хүчээ өргөлөө гэж сууж яах вэ? Эх орондоо буцах цаг болсон. Эх орныхоо төлөө хүчээ өргөх цаг нь болсон гэж үзсэн учраас одоо Монгол Ардын намын жагсаалтын 2-т орооч гэсэн урилгыг бол хүндэтгэн хүлээж аваад тэгээ улсын их хурлын гишүүн болсон байгаа. Энэ бол олон жил бид нар ингээд нэг юм мэгэл жирийн инженер хүн одоо улсын их хурлын гишүүн болдог болоосаа салбартаа одоо тэгээ мэдсэн сурсан зүйлээ хийдэг болоосаа гэж хүсдэг байсан хүслийг биелүүлсэн үйл явдал болсон. Тэгээд энэ хаалгыг дараагийн инженерүүдэд, дараагийн эмч нарт, дараагийн эрдэмтэн судлаачдад нээлттэй байх юмсан би сайн ажиллах юм бол нээлттэй байх байхаа гэж тэгэл хичээж байгаа. Тий, тэгэлгүй яхаа. Тэгээд одоо өнөөдөр бидний ярилцах сэдв маань бол бас сэргээгт хэрчим хүч. За нар салхины нөөц. За тэгээ ирээдүйгээд ингээд энэ сэдвэр тантай ярилцъя гэж бодлоо. Ягаад тэгэхээр та мэрэгжсэн энэ талаар одоо эрдэмтэн судлаач хүний хувьд бол яг энэ чиглэлээрээ одоо бас маш их дуу хоолой өргөдөг шүү дээ. Одоо манай иргэд сонсогчд бол мэдж байгаа. За тэгэд эхлээд та бол одоо сүүлийн жилүүдэд мэдээж манай Монгол оронд бол эрчим хүчний хомсд бол эрчим хүчний асуудал бол нэлээд анхаарлын төвд байна. Анхаарахаас ч өөр арга байхгүй. Чигүүрээ стратегийн том салбар бүр аюулгүй одоо манай Монгол улсын үндэсний аюулгүй байдалтай холбоотой чухал салбар. Тэгэхээр яг өнөөгийн нөхцөл байдал та эрчим хүчний салбарын хөгжил, эрчим хүчний одоо салбарт одоо энэ нөхцөл байдал маань яг ямархуу хэмжээнд явж гэнэ гэж харж байна. За ер нь яг үнийг хүн болгоно л мэдж байгаа эрчим хүчний салбар өнөөдөр нэлээд хүнд байдал байна л да. Одоо өвөлдөө хэрэглэгчээ одоо цахилгаанаар хязгаарлахад хүрж байна. Дээрээс нь одоо тоног төхөөрөмж нэлээд насжилттай болсон байна. Эрчим хүчний одоо их усрын дутагдалд орсон байна. Хүчлийн уналт алдагдал маш өндөр байна гэдэг маш олон асуудлууд байна. Мэдээж энд бол олон төрлийн шалтгаан байгаа. Тэгж байгаа. Олон жил одоо үн тарифын өртгөө нөхгүй хэмжээнд барьж ирсэн, хөрөнгө оруулалт хийдгүү. Ер нь нэг тийм орхигдсон салбар байна. Гэтэл энэ эрчим хүч гэдэг нь бидний анхан шатны хэрэглээ. Өнөөдөр бид нар амьдралаа цахилгаангүйгээр дулаангүйгээр төсөөлхийн аргагүй. Тэгээ ийм одоо анхан шатны амин чухал хэрэглээ одоо өнөөдрийн амьдралын чухал зүйл байхад анхаарлын төвөөс жоохон хол байж гэж л одоо хараад байгаа. Тийм. Гэхдээ яг сүүлийн үед бол бас нэлээд одоо цад боломжийнхаа яриад анхаарал хандуулж байна л да. Их усрууд эхнээсээ баригдж байна. За энэ жилийн хувьд бол сэргээгт хэрчим хүч гэдэг юмд бол маш одоо огцом хэмжээний хөгжлийн одоо дэвшил гаргах одоо үйл ажиллагааг бол хийж байна л да. Энэ бас их талархтай хандж байгаа. Тийм, сэргээгт хэрчим хүч одоо зайлшгүй шаардлагатай нь бол харагдаж байна л да. Одоо тэгэхдээ манай Монгол улсын хувьд ч юм бол одоо ингээд нөгөө нүүрсний хэрэглээтэй цахилгаан станц
Одоо түрүүн таны хэлсэнчлээ одоо бас цахилгаан станцууд маань насжилт өндөртэй болсон тий. Бас ингээд сэлбэг хэрэгсэл гэл ингээд бүх юм доголдоод эхлэхээр өвлийн хүдэнд бол өнгөрсөн өв шиг одоо юм асуудлууд бас зөндөө гарч байгаа юм чинь. Ногоо нөгөө нүүрсний эдийн засгаас ингээд шууд ногоон одоо эдийн засаг руу шилжиж сэргээгдэх эрчим хүчийг төлхөө хөгжүүлэх юм шаардлага гарч байгаа юм. Тэгэхээр та одоо нөгөө хизээлээ сая ингээд тогтоол гараад сэргээгдэх эрчим хүчийг бол одоо төлхөө хөгжүүлэх ийм сайхан тогтоол гарсан шүү дээ. Эндээс эхлээд таны бас хийж байгаа ажил уялдаа толбогдоод орчих байх гэж бодож байна. Та энэ талаараа яриач. Тийм сая 2025 оны 12 сарын 26-нд сэргээгдэх эрчим хүчний хөгжлийг эрчимжүүлэх түүхэн тогтоолыг одоо улсын хурал баталсан. Тэгээ яагаад одоо энийг түүхэн гэж нэрлэж байгаа вэ гэхээр хэрвээ энэ тогтоолын заалтууд бүрэн хэрэгжих юм бол олон айл одоо олон аж ахуйн нэгжүүд маань сэргээгдэх эрчим хүч ашиглаад нэгдүгээрт өөрийнхөө эрчим хүчний одоо хэмнэлт гаргаад мөн одоо өөрийнхөө эрчим хүчний найдвартай ажиллагааг одоо сайжруулад хамгийн одоо гол чухал юм нь та өөрөө сайн хэмнэлж чадах юм бол илүүлэлт цахилгаанаа түгээгшүүлжэн зараад орлого олох ийм одоо боломж бүрдэх юм аа. Давхар бизнес ашигурдаг те. Ерөөсөө одоо бид нар цаашдаа бол нэг юм их сайн ойлгох хэрэгтэй л да бас ингээд одоо бид нар байнга хэрэглэгч биш. Үйлдвэрлэгч болох бүрэн боломжтой. Тэгэхээр энэ боломжийг бид нар маш их том боломжийг бүрдүүлээд өгснийг яг төдийлийн сайн нөгөө хүмүүс ард түмэн маань бас ойлгохгүй байгаа болохоор бас сайн ашиглаж чадахгүй байна. Тийм ч учраас яг энэ тогтоолын мөн чанарыг тайлбарлах, яаж одоо сэргээгдэх ашиглаад та эрчим хүчээ хэмнэхийн, яаж орлого олох талаар ингээд танилцуулга хийж, уулзалт хийж 21 аймгаар явах юм зорилт тавьсан. Тэгээ одоогийн байдлаар бол 21 аймгаар бол яваад байна. Хоёрдугаарт нь бол олон айлууд үнэхээр ингээд нарны панел тавиад бүр орлого олоод болдгийм биш үү? Би ингээд 10 кВт-ийн нарны панел тавьсан чинь сарда 470 мянган төгрөг олчлаа штэ гэж бүр ингээд нүдэн гэлцаад ингээд баяртай байгаа тэр одоо иргэнийг ингээд харах үнэхээр одоо сэтгэл хөдлөж исэн. Тэгээ 20 кВт-ийн нарны панелтай айлвал сарда бараг 1 сая гаруй төгрөг, 10 кВт-ийн нарны панелтай айлвал сарда 400 гаруй мянган төгрөг. За тэгээд жилдээ үл 20 кВт айлвал жилдээ үл нэг 10 сая төгрөг үл тэгтээ та хэр одоо өөрийнхөө хэрэглээг хэмнэн чадна. Тэгээд илүүдэл цахилгаанаа зарахт бол нэг 20 кВт айл нь бол элбэг 10 сая төгрөг бол олохоор байгаа. 10 кВт айл нь бол жилдээ 5 сая төгрөгийг. За тэгээд анхныхаа хөрөнгө оруулалтыг бол нэг 3-аас 4 жилийн дотор л нөхөж олох бүрэн боломжтой байгаа. Тэгээ 3-аас 4 жилийн дотор гаргасан хөрөнгө олдог хөрөнгө оруулалтыг бол хамгийн ашигтай хөрөнгө оруулалт гэж үздэг гинэ. Эрчим хүчийг хэрэглэхээс гадна өөрсдөө хэрэглээг хангаж чинь тэгээд дахиад бизнес болгоод ашиг олох боломжтой байна шүү дээ. Тэгэхээр одоо нөгөө нар салхины нөөц одоо байгалийн сайхан нөөц маань бол манай Монгол улс ч бас өндөрлөг газар оршдог учраас ер нь бол дэлхийд дээгүүр их нөөцөд орох байх гэж бодож байгаа тийм ялангуяа за нарны хувьд бол хүмүүс өвөл ингэж нэл гэж ойлгоод байдаг. Салхин дээр ч өөр за энийг хоёлоо дараа нь бас яриа. Тэгэхээр одоо иргэд маань бол харьцангуй нөгөө тогтоол гарснаас хойш тоо нэмэгдсэн байлээ шүү дээ хэрэгжилж байгаа хүмүүсийн тоо. Тий. Тогтоол батлагдахад нийтдээ нэг 79 айлал одоо ийм нарны панелтай түгээгшүүлжэнд холбогдсон орлого олдог байсан бол сая 5 сарын 31-ний байдлаар мэдээлэл авахад 244 айл. За тэгээ панелийнхэн чадал нь 5.9 мегаватт, батарейныхын чадал нь 5.5 мегаватт цаг. Тэгэхээр өөрөөр хэлбэл маш том хэмжээний их усүрийг энэ хэрэглэгч өөрөө бий болгох бүрэн боломжтой. Тэгээд цаанаа ингээд дахиад нэг нэмэлт юм нь хэрэглэгч өөрөө энэ одоо эрчим хүчний хараат байдлыг бууруулахад энэ чинь бас их буянтай их орон чиглэл байгаад байгаа байхгүй юу? Тийм. Тэгээд бид нар бас нэг юмд их баярлах хэрэгтэй л дээ. Монгол улс бол нарны одоо нөөцөөрөө бүр дэлхийд тэргүүлдэг орн. Маш азтай улс орон гэж үзэх хэрэгтэй. Яагаад тэгэхээр жилийн 361 хоногийн одоо 300-аад хоногт нь маш сайхан нартай байдаг орон дэлхийд маш ховор. Зарим улс орондод ерөөсөө нэг өдөртөө 3 цаг нар гараал байхгүй болчтой. Зарим улс орон бол бараг нартай хэсэг нь мэдгэдэггүй байнга л бүрхэг байдаг. Гэтэл бид нар ийм сайхан одоо алтан нар одоо шарж идэг ийм улс орон бол маш ховроо. Тэгээд ч үуч аваад. Тэгээд алтан нар илчээ ашиглаа гэж биднээс мөнгө нэхгүй байна. Тэгэхээр ийм сайхан алтан нарны илчийг, ашиг тусыг бүгдээрээ хамтдаа тулдал ашиглая. Мөнгө төлөхгүй бүр мөнгө олох бизнес болоод байна шүү дээ. Бизнес болоод байна. Тэгэхээр сүүлийн үед бол бас их гоё юм энэ сэргээгдэхийн ялангуяа нарны панел батарейны үнэл бүр өдрөөс өдөрт буурж байгаа.
Тийм учраас өдрөөс өдөрт буурж байгаа учраас л бид нарт ийм ашигтай байгаад байгаа. За хоёрдугаар бас их том одоо боломж нь юу вэ гэхээр бид бүхэн нарны панелаас түгээгшүүлж нийлүүлэх тэр киловаттын тариф нь маш их өсөгдсөн байхгүй юу? Өнгөрсөн оны 2 сарын одоо 11 сарын одоо ихээр цалгааны тариф нэмэгтээ уялдуулаад за та өглөөний 6 цагаас оройны 17 цаг хүртэл хэрвээ нарны панелаас түгээх рүү 1 киловаттыг 285 төгрөгөөр зарж орлого олноо. Хэрвээ та батарей суйрлуулад оройн цагаар нийлүүлэх юм бол оройны 17 цагаас шөнийн 21 цаг хүртэл 300 төгрөгөөр 1 киловаттыг нийлүүлээд орлого олох. Тэр та хэмжилж чадах юм бол та нэг бас давхар орлогоо ерөөсөө л орлого тий. Тэгэхээр одоо нарны панел тавьсан байгаа тэр хүмүүс үл яаж нэхэр эндээ бүр ингээд үйлдвэрлэгч болцсон. Тэгээ тэрийг тасралтгүй хянал. За одоо манай 10 кВт-ийн нарны панел нэг 10 кВт-ыг яг 12 цагт үйлдвэрлэж байна. Би одоо гэр нэг 2 кВт-ыг хэрэглээд хүүшээ 8-ыг одоо нийлүүлчихлээ шүү дээ. 8-ыг 285-аар өржүүл хийдв. Ингээд цаг болгонд орлогоо тооцоолоод хэрэндээ бүр ингээд чигтэйхэн баярлж байгаа хүмүүсийг харах бол үнээр одоо баяртай байгаад. Тэгээ энэ бас одоо энэ нарны панелаас одоо эрчим хүчээ хийнэж ашиглачаад илүү гарсны нь одоо бас нийлүүлэлт хийгээд орлого олж штэ. Тэгэхээр энэ дээр бас хамгийн чухал нь одоо тэр эрчим хүчээ хадгалах тийм үү хоримтлуулах одоо тэр хоримтлуурын тэр батарей их чухал үүрэг гүйцэтгэх байх л та. Зарим үед бол тэр чинь одоо юу гэдгийг илүүд л юугаа ингээд батарейгаар хураагаад хоримтлуулаад хадгалсан тог тасрагч юм хомсдол гарахад ашиглаж болох уу? Яг зөв. Ер нь яг 20 кВт хүртэлх хайл өрхийн нарны панел дээр бол заавал батарей 50 гэж шаардаагүй. Батарей тавихаар яг одоо анхны хөрөнгө оруулалт нэлээд өндөр болчиход байгаа. Том асуудал нь. Гэтэл батарейгүй байвал танд ямар очиртай вэ гэхээр батарейгүй байх юм бол шүлжээ одоо тасарлаа. Нарны панел ч ажиллахгүй байл гэсэн үг. Яг батарей тавьчвал танд ямар ач холбогдолтой вэ гэхээр мэдээж батарейндээ хуримтлуулчаад оройн цагаар нийлүүлэх юм бол илүү орлого олно. Хоёрдугаар батарейтай байх юм бол шүлжээнээс одоо хязгаарлалт байдаг. Зундаа одоо засвар орлоо гэж ер нь бол одоо аймаг сумуудад очиход маш олон хоногор цалхаангүй байдаг юм билээ. Гэтэл батарейтай байх юм бол та одоо нарны панельтайгаа батарейтай хэдэн ч өдрөөр ингээд цалхаантай байж. Тэр эрсдэлс ингээд өөрийгөө хамгаалчих тийм ээ. Өөртөө хамгаалж чадна. Тэгээ сая бид нар жишээ нь одоо ийм хандив аян өрнүүлээд Арангаа аймагт нэг өргөтөл хойсон 2 хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйд ингээд 5 кВт-ийн нарны панел 5 кВт-ийн батарей тавьж өглөө. Тэгээд ингээд одоо Арангаа ч маш их цалхаан тасардаг. Хаа байсан эрдэнтээс цалхаанаар хангагддаг. Тэгсэн чинь ганцхан тэр аймгийн төвдөр цалхаантай байна. Тэр ийм л ач холбогдолтой юм байна. Тэгээд энэ сэргийгт хэрчим хүчний одоо давуу тал манай Монголд бол нэг онцлогтой гэж хараад байгаа юм л да. Яг тэгэхээр манайх ч нэг хүн ам цөвтөд ихтэй таруу тархмал ингээ байрлцсан байгаа хөдөө орнууд бүс нутагт гэдэг юм уу. Тэр бүс нутагт тэр таруу газар болгонд ингээл том дундаж цэглэгээ станц бариад байх нь бас одоо нэг тохиромжгүй юм шиг санагдаад байгаа. Тэгэхээр яг энэ нарны панел буюу сэргээгт гэрчим хүч одоо энийг сойрлуулснаар бол аюулгүй олон давуу байдал хувь хүн өрх одоо аж ахуй нэгжүүд тэнд бизнес өргөжих ийм боломжууд бол бас нэлээд гарч ирж штэ. Тэгэхээр энэ дээр одоо нөгөө яг мэдээж энэ хөгжлөг хурцсамаар байна л да. Тэгжээж бас эдийн засгийн үр ашигтай бизнес хувь хүмүүст ингээ бүгдд нь л хэрэгтэй байгаа. Яг энэ дээр та одоо сая 20 аймгаар явлаа гэж штэ хөдөө орон нутаг таниулаад танилцуулаад явхад хүмүүс мэдээж ойлголт аваад хэрэгжүүлэх байх. Яг та тэндээс юуг анхаарч үзэх ёстой юм байна? Энэ хөгжлийг хурцсахын тулд гэсэн ямар бодол тээж ирвэ? Яг зөв. Тэгэхээр яг миний бүр нэг ажигласан юм юу вэ гэхээр ялангуяа энэ одоо нарны панел батарей тавиад суйрлуулах айлууд маань бүгдөө гэр хороолт байдаг айлууд. За тэгэхээр гэр хороолт байгаа айлууд маань энэ анхны хөрөнгө оруулалтыг үнэхээр гаргаж чадахгүй байна. 10 саяатгаа 5 сая гэж гаргахад хүнд байна. Анхны хөрөнгө оруулалт нь одоо үн ханшин хэд вэ? Тэгэл яг нэг өвчин чадлаас хамаарал янз бүр л байгаа. Зүгээр 5 кВт-ийн батарейтай нь бол сая бид нар жишээ нь бараг 18 саяар л тэр хандив аянаар Арангаа цэвэрлүүлж штэ. Эхний ээлжинд батарейг ус авч болно шүү, тий. Яг батарейгүй 5 кВт-ийн нарны панел болохоор нэг суйрлуулт нь ороод 12 сая төгрөг байсан. Гэтэ бид нар заавал одоо батарейтай тавья гэх тэр айлдвал хандив аянаар тавьж өгсөн. Тэгэхээр энэ анхны том хөрөнгө оруулалтыг гаргаж үнэхээр чадахгүй байна. Тэгээд дээрэс нь гэр хороолт байгаа айлууд маань ихэнх нь зээлтэй. Дор хажил одоо аппликейшны зээлч. Тий, хэрэглээний зээл. Монгол улс одоо ингээд аппликейшны зээлдвэл бүр өстой
автж байна гэж ярьж байна. Тэгэхээр ингээд зээлтэй болохоор тэр үр авалгын харьцаа гэдгээрээ дараагийн зээл өрөөсөө олгогддгүй юм байна. Тэгэхээр одоо төр засгийн зүгээс үл анхны хөрөнгө оруулалтын дээр л дэмжлэг үзүүлж ижил энэ маань жинхэнэ утгаараа том зургаараа хэрэгжинэ. Тэгээд дээрэс нь ер нь бол яг сэргээгт ашиглаад дээрэс нь нэмээд одоо халуунаа барьдаг халаагуур эсвэл одоо дулааны носоос ашиглаад 100 яндангаасаа бүрэн салж чадж байгаа. Одоо Чингэлдээ дүүргийн хувьд бол 68 айл 80 айл дээр хэрэгжүүлээд эхний айл нь бүр ингээ 2 дахь хөвлөө даван туулцсан байна 100 яндангүйгээр одоо 400 эдэн айл ингээ хэрэгжүүлэхээ явж байна. Тэгэхээр уул нь яг үнэхээр одоо аймгийн удирдлагуу төр засгийн зүгээс анхаарал хандуулах юм бол энэ бол нэгдүгээр агаарын бохирдлыг бууруулах. За хоёрдугаар болохоор тэр одоо айлуудын амьдралын чанар үнэхээр сайжирсан. Тэгээ хөдөө орон нутгад одоо ерөөсөө түлээ түл шалтгаой болжээ. Түлээ бүлдлээ гэд одоо шүүх цагдаагаар орсон хүний тоо нэмэгдээд байна. Тэр тохиолдолд бид нар яавал одоо түлээ түлдэггүй байх вэ? Яаж одоо тэр гэрээ байшингаа бүр ингээд одоо маш сайн дулаалах уу? Тэгээд дулаасны дараа одоо тэр нарны панел батарей эсвэл одоо дулаанаа барьдаг халаагуур эсвэл дулааны носоос ашиглаад бүрэн одоо цахилгаан дулааныхаа асуудлыг шийдэх болдгийм байна гэдгийг ингээ эхнээсээ маш их сайн харуулчихад байгаа. Тэгэхээр энэ дээр үл ерөөсөө төр засгийн зүгээс тэр анхны хөрөнгө оруулалтын дээр одоо маш анхаарал хандуулж одоо хөнгөлтэй зээл гаргах зайлшгүй шаардлагатай. Ялангуяа ногоон зээл бол одоогор бол маш өндөр хүүтэй байгаад байна. Анх энэ 21 аймгаар явж эхлэхэд одоо банкуд бол нэг 16% хүүтэй 30 сар олгодог байсан. Тэгээ яг сая одоо засгийн газраас тэр 30 сарыг бол 60 сар олгож одоо уртсгалаа. Тэгэхээр яг хөр сардаа нэг сая төгрөг зээлэндээ төлдөг айл бол нэг 600 мянга болж буурнаж байгаа л гэсэн үг. Гэхдээ хүүнүүл одоо өндөр хിവэрэ байгаа. Гэхдээ сая 20 дахь аймаг дээр үзэсгэлэн хийгээ явж хахад Төрийн банк, Хас банк 8% хүүтэй зээл гаргасан байна. Бас сайн. Ногоон зээл. Зөвхөн сэргээгт хэрчим хүчин дээрээ зүгээр ногоон зээл үрхийн сэргээгдэхтэр одоо ингээд 8% хүүтэй зээл гаргажээ. Энэ бол их сайн. Хүртээ хэмжээ нь мэдээж бага байгаа л да. Тэгэхээр эх онд бол дор хаяж 6% хүүтэй л ийм одоо айл өрхүүдэд гаргасан тохиолдолд энэ маань өргөн утгаараа хэрэгжиж олон айлуудын амьдрал сайжирч, цахилгаан хангамж нь сайжирч, дээрэс нь орлоготой болно. Энэ бол үнэхээр тийм буянтай үйл хэрэг байхгүй юу те. Хөдөө орон нутагт сардаа 400 мянга сардаа нэг сая гаруй төгрөг одоо нэмэлтээр олно гэдэг бол одоо үнэхээр нэмэлт орлого чухал тий. Тэгэхээр энэний төлөө сайн явах хэрэгтэй байгаа. Тэгээ яг энэ улсын хурлын тогтоолын хүрээнд одоо 3-ыг үржин 100 гэдэг хөтөлбөрийг дэвшүүлсэн. Тэгээ бид хэдийн бас их баярлууштай юм. Улсын хурлын дарга байсан учрал дарга маань өнөөдөр яг энэ улсын хурлын тогтоолыг одоо чиглэл өхийг засгийн газар даалгасан байна шүү дээ. Тэгээ 3-ыг үржин 100 гэдэг хөтөлбөрийг дэвшүүлсэн. Одоо чөлөөлийн аяны хүрээндээ. Тэгтэл одоо өөрөө засгийн газрын тэргүүн болцсонгууд. За одоо Монгол төмөн бол бас их хувь заяатай одоо амны хэсэгтэй хүмүүс юм да. Яагаад гэвэл өөрөө энэ тогтоолыг батсан хүн одоо жинхэнэ хэрэгжүүлэх одоо юунд очсон байж тээ. Тэр утгаараа сая одоо айгу амжилттай ажиллаж байна. 3-ыг үржин 100 гэдэг нь ямар учиртай юм бэ гэхээр эх 10 жилийн хугацаанд эхний 100 нь болохоор эх 10 жилийн хугацаанд 100 мянган айл одоо яг ийм сэргээгдэх эрчим хүч ашиглаад одоо эрчим хүчээ хэмэлсэн нэмэлт орлого олсон ийм айл болгоё. Хоёр дахь 100-гийн хувьд болохоор аймгийн одоо том чадлын одоо нарны станцыг барьж байгуулъя. Яг тэгэхээр өнөөдөр олон аймаг цахилгаан хангамжийн хувьд бол маш эрсдэлтэй байгаа. Тухайлбал Эрдэнэт гэдэг станцаас Булган аймаг, Орхон, Арангаа, Өрөнгаа бүр говь алтай гээд нийтдээ 9 аймгийн 140 гаруй сум, 9 аймаг 140 гаруй сум цахилгаанаар хангагддаг. За Эрдэнэт станцаар тасралт гарлаа. Эсвэл одоо тэр урт шугам, хар хорны шугам гэ байнга тулгуур нь унжээдэг юм насжилт өндөртэй. Тэрэн дээр өвөл хэрвээ ингээл тулгуур унах юм бол энэ олон айл аймаг энэ олон сум хөлдөх хэрэгсэлтэй. Тэгээ эндээс ганц сэргийлэх юм нь ерөөсөө тухайн аймгийн төв дээр том чадлын нарны панел, том чадлын батарейтай байхад шугам дээр нь засвар орж ил байдаг, шугамн дээр нь тасрал гартал байдаг. Тэр аймаг яг цахилгаантайгаа байж байдаг. Энэ хүрээндээ сая одоо засгийн газрын зүгээс 220 мегаваттын ийм том чадлын нарны станцын төслийг өрсөлдөөнд сонгон шалгаруулалтаар хийлээ. Тэгэхээр энэ өрсөлдөөн гэдэг нь үнэхээр гайхамшигтай. За сая аукционы юугаар шалгаруулж авсан шалгаруулсан. Тийм их чухалтай. Энэ үнэхээр гайхалтай байсан. Яагаад тэгэхээр одоо ингээд нөгөө өрсөлдөөн гэдэг юм чинь ер нь ямиг ерөөсөө зөв юмруу явуулдаг. Одоо тэр үн тариф үлстэй. Одоо үстэй манайд бол нэг 7 ширхэг нарны том станц байгаа. Тэдгээрийн тариф нь 12-оос 17.3 цент байгаа. Маш өндөр гэсэн үг. Гэтэл энэ өрсөлдөөний үр дүнд яваа гэхээр 1 кВт-ийн тариф нь 485 цент.
шүүж гайхалтай. Тэгэхээр энд бол би бас их баярлж байгаа. Тэгээд өрсөлдөөн гэдэг юм бол ийм гайхамшигтэй. Өрсөлдөөний үр дүнд одоо бүтээгдэхүүний чанар сайжирдаг, өрсөлдөөний үр дүнд тэр одоо анхны хөрөнгө оруулалт буурж, үн тарифтэй зах зээл дээр байж болох доод үн тогтдог гэдэг. Тэгээ одоо энэ үл ингээд үнэхээр тоглоомын дүрмийг үлстэй огцсон өөрчилсөн үйл явдал боллоо. Тэгээд төр засгийн зүгээс үл ер нь бол яавал 1 кВт-ыг хямдхан үйлдвэрлэхэ гэдгийн төлөө хамаг одоо арга чаргаа хайх хэрэгтэй байна. Тэгэхээр энэ үл ерөөсөө өрсөлдөөн. Тийм өрсөлдөөнөөс үн бууханд тодорхой. Гэтэл одоо манай эрчим хүчний салбар чинь бол одоо сүүлийн 20-30 жил ч гэдэг юм уу ингээд нэг монопол үн барилттай байгаад байгаа шүү дээ. Тэг магадгүй одоо энэ олон жилийн тэр монопол одоо үн барьсан. Тэгээ тэр нь өртгөө барихгүй. Тийм үү. Тэгэхээр эрсдэл үүсгэх нь одоо цэглэгээ станцуудад эргээд одоо нэг орох орлого нөхөд дандаа л алдагдaltaй л ажиллаж ирсэн. Одоо харин сэргээгдэх эрчим хүч төргөн шуурхаа хөгжснөөр тэгээд энэ өрсөлдөөн бий болсноор үн буураад үр ашиг ихтэй болоод эдийн засагт нөлөөлөд ирэхэд урт хугацаанд ч болов бас энэ үн өртгийн одоо энэ одоо юу гэдэг алдагдлыг бас нөхөх юм боломжтой жоохон хугацаа орох хэл та тийм ээ. Тий. Ер нь бол бид нар цахилгааныг одоо их усур талдаа хямдхан л үйлдвэрлэж чадчихвэл эцсийн хэрэглэгчид бид нар хямдхан цахилгаан аваачнаа л гэсэн үг. Тэгэхээр яавал бид нар ингээд анх одоо шинэ их усур барихтаа хямдхан тарифтай байх вэ? Хөрөнгө оруулалтын яавал бодиттой болох вэ гэдэг дэлхийд салгарсан ганц арга нь ерөөсөө л компаниудыг хооронд нь өрсөлдүүлэх. Хамгийн хямд тариф. Тэгээ яг айгүй олон хүмүүс ингээд байгаа байхгүй. Хямд тарифын дамаатай юм бэ? Чанар чухал гэдэг. Гэхдээ тэр нөхөр одоо хөрөнгө оруулж байгаа нөхөр өөрөө тэр станцыг өөрөө ажилуулад өөрөө урт хугацаанд бизнес хийж байгаа нөхөр шүү дээ тий. Тэгэхээр энэ тохиолдолд чанар бол тэр хүний асуудал байхгүй юу? Бидний хувьд бол одоо жишээ нь ингэж асууж байгаа хүмүүс би ингэлээд одоо машин авах гэж байгаа хүний машиныхын чанар та санаа зовоод явах тий. Тэрний оронд энэ цэгээс энэ цэг хүрэхэд та яавал намайг хямдхан хүргэж чадах вэ гэдгийг асуух хэрэгтэй шүү дээ. Тэгээ би анхудаага энэ сэргээгдэхийн тэгээ батарейтай мөртлөө нарны станц маань 485 цент гэдэг нь Монгол төгрөгөөр 174 төгрөг. Тэгэхээр энэ рүү орсонд бол маш их баярлж байгаа. Тэгээ цаашдаа бол ер нь одоо ингэж шинэ их усур байхдаа байнга л энэ аргыг ашиглах хэрэгтэй. Тэрнээс хин нэгэн одоо монопол ямар ч өрсөлдөөн байхгүйгээр өндөр тарифтай оруулаад байх юм бол эрчим хүчний салбарын үр төлбөр жилдээ 200-300 тэрбумаар нэмэгдээл байна. Дээрэс нь эцсийн хэрэглэгчийн тарифыг өсгөхөөс өөр аргагүй байдалд хүрдэг. Юу үнэн энэ үнэн. Та одоо сая энэ компаниудыг ингээд өрсөлдүүлэх хэрэгтэй гэж байна. Гэхдээ сэргээгдэх эрчим хүчин дээр одоо яг энийг дагнсан манай Монгол хичнээн компаниуд байна. Тухайн компаниудын одоо сая та дарханд ингээд уулзалт сэлэнгэд бас уулзалтуудын сэргээгдэх эрчим хүчний юу болсон тийм ээ үсгэлэн. Энэ дээр саргадаг хичнээн компаниуд байдгийг. Ер нь яг юм том нарны станцууд яг одоогор бол 7 байгаа. Салхи станц бас нэг хэдэд байгаа л да. Гэтэл яг зөвхөн яг юм жижигхэн нөгөө айл өрхийн одоо бид нар жишээ нь 100 мянган айлыг гэдэг нь жилдээ 10 мянган айлыг одоо юм нарны панелтай батарейтай болгоё гэхэд энэ 10 мянган айлыг ухсрах одоо энэ тоног хөрөмжийг нийлүүлэх компаниуд олноор төрж гарах хэрэгтэй байгаа. За тэгээд бид нар сая ингээд сэргээгдэхин үзэсгэлэнт компаниудыг өрөөд энэ сэргээгдэхин үзэсгэлэнд оролцооч гэхээр ер нь нэг үзэсгэлэнд оролцох чадвартай компани бол нэг 10 гаруй л. Энэ бол үнэхээр хангалттай биш. Энэ бол одоо цаашаа ялангуяа одоо сэргээгдэхин тоногт хөрөмж нийлүүлдэг компаниудын тоо, тэрийг ухсардаг, дээрээс нь ашиглалтыг явуулдаг ийм олон төрлийн компаниуд олноороо төрж гарах хэрэгтэй байгаа. Тэгжээж бид нар тэр 10 мянган аяд гэдэг зорилтод хүрнэ. Тэрнээс биш ийм цөөхөн байгаа тохиолдолд маш хүнд юм бэл. Гэхдээ 10 жил 10 мянга гэхээр одоо бас л хугацаа уртал байна л дэвшүүл хурдан болохын тулд. Гэхдээ энэ төр хувийн хөвшил энэ одоо хоорондын холбоо уялдаа бас нэмэгдэх биеиндээ одоо хөшүүрэг болох юм алхам бол зайлшгүй байх шаардлагатай санагдаж байна. Та энэ дээр ямар ажил хийвэл их цохимжтой гэж бодож байна. Үр дүнтэй гэж. Тийм ер нь бол яг төр засгийн зүгээс саяны тогтоолоор чинь бид нар маш олон юмыг л боломжуудыг бий болгож өглөө шүү дээ. Нэгдүгээр хамгийн том боломж яг энэ тогтоол батлагдахаас өмнө айл дээр нэг хумсын цэний нарны панел тавьж байгаа компаниас 9 ширхэг инженертэй байхыг шаарддаг байсан. За бид нар энэ тогтоолоор ерөөсөө 4 хүнтэй буюу нэг инженертэй 3 одоо монитортой буюу ажилтнтай ийм 4 хүнтэй компани одоо юм сэргээ айл өрхийн одоо жижиг нарны панелыг угсраад явах боломжийг бүрдүүлсэн гэсэн үг. Тийм учраас бид нар одоо юу гэж хэлэх гээд байна гэхээр ер нь аймаг болгон дээр л яг ийм нэг жижиг хэмжээний компаниуд төрж гарах хэрэгтэй байна. Тэгвэл Улаанбаатар хотод байгаа сэргээгдэхин компаниуд бид нар аймаг руу явж угсралт хийн гэж маш хүндээ.
Ийм нэг жижигхэн одоо хумсын чинээ нарны панелыг тэгэхээр аймагуд дээр ийм компаниуд төрж гарах. Одоо бид нар ингээд бүр бодлогоор тийм компаниудыг одоо ингээд бойжуулах хэрэгтэй байна гэж харж байгаа. Энэ одоо тэгвэл яг сэргээгдэх эрчим хүчин дээр ингээд компаниуд энэ чиглэл үйл ажиллагааны чиглэлтэй компаниуд цөөхөн байна гэдэг чинь хүний нөөцтэй байна уу? Мэргэжилтэй. Яг зүйтэй бас хүний нөөц бэлдэх зайлшгүй шаардлагатай. Яг энэ үнэхээр энэ одоо стандартын дагуу угсардаг, ашиглалтын явуулдаг, тохируулгын хийдэг ийм одоо хүний нөөцийг бэлдэх тал дээр бас л төр засгийн зүгээс анхаарах хэрэгтэй байгаа. Тий. Ийм сургалтууд бол зайлшгүй хийж мэргэжлийн үнэмлэх болгох хэрэгтэй байгаа гэсэн. Төрөний бас яриа руу эргээд ингээд орохоор сая бодогдож байна л да. Одоо энэ баруун бүсийг хөгжүүлэх одоо бас манай газрын тосны дараах нэлийн томоохон төсөл орж ирсэн байсан шүү дээ. Одоо сайхан бас би ярилцаа сонсч ирсэн. Тэгэхээр та хэлэхэд одоо бас баруун талаас эхлээд бас энэ сэргээгт эрчим хүчийг тийм ээ сум аймаг ингээ хөгжүүлэхэд одоо ногоон зээлгээд өгөх шаардлагатай шүү дээ. Ер нь тэр гэлтгүүл одоо бүгдэд л өгөх шаардлагатай байна л да. Тэгэхдээ тухайн одоо тэр энэ салбар хоорондын эдийн засгийн хөгжлийн яамтай ч юм уу хоорондын уялдаа холбоо сайтай байх юм бол одоо яг тэр ногоон зээлийг өгөх одоо санхүүжилт нь ороод ирсэн бас байдаг юм байна. Тэгэхээр салбар хоорондын уялдаа холбоо салбар хооронд бие биенээ дэмжиж одоо хөгжил хурдцтай байх юм болов уу гэж бодогдоод байна л да. Тэгэхээр энэ зөвхөн ногоон зээл гэлтгүү гадны тусламж, гадны хөрөнгө оруулалт татхад ер нь манай энэ юу байдг юм бэ? Хууль эрхцийн хувьд ямар байд юм бэ? Тий, ер нь яг одоо хамгийн сайн одоо санхүүжилт олдож байгаа салбар бол ерөөсөө л ногоон юм байна. Одоо банкуч гэсэн хэлж байгаа. Ерөөсөө л ногоон зээлийн санхүүжилтийг бид нар дэлхийд дээрээс татах хамгийн их боломжтой байна. Ялангуяа тий Азийн хөгжлийн банк, Европын холбоо бол одоо тэр чиглэл рүү орсон байл тий. Тий, ерөөсөө л одоо орчин үед чинь нэг л юм модонд орсон байна шүү дээ. Ногоон гэх тий. Тэгтээ яг манайх би ингэж харсан ногоон зээл гэдэг юмда бид нар хитрхи том малгай өмсгчөөд одоо ногоон зээл гаргана гэхээр ингээ баг жорлон барьсан ч ногоон, машин авсан ч ногоон гэд хамаг зээл тийш явчихдаг юм бэл. Тэгэхээр би яг ийм нэг жоохон бид нар нэг ийм жоохон ийм илүү тодорхой байх нь зөв юм билээ. Одоо бол ингээд зөвхөн айл өрхийн сэргээгдэх гэдгээр л одоо ийм зээл гаргуул зүгээр юм болоо. Тэгээ би аймагуудыг болохоор юу гэж хэлээд байгаа гэхээр ер нь ингээд айл өрх өөрийнхөө байшинг өөрөө дулаалаад өөрөө сэргээгдэх ашиглаад тэр яндан зуухаасаа салаад байгаль орчинд ээлтэй эко айл болцгол юм бол тэр айл дээр санхүүгийн дэмжлэг үзүүлээ. Австрали улсад болохоор яадгүй гэхээр ерөөсөө маш их хэмжээний санхүүгийн дэмжлэг үзүүлдэг. Австрали ч яг л манайхтай адилхан нөгөө дутагдалд орцсон. Маш олон нүүрсний станцуудаа зогсооцсон. Тэгэхээр одоо яаж яах гэхээр ерөөсөө л айлуудыг аж ахуйн нэгжүүдийг та нар нарны панел тавиад өөрсдөө хангаа. Тэгээд тэр батарейгаа тавиа. Тэгвэл бид нар одоо нарны панел дээр нь бараг 30% батарей тавих юм бол бүр 75% санхүүжилтийг олгож байгаа. Тийм. Тэгэхээр ингэж л төр засгаас дэмжих юм бол бид нар тэр одоо хэрэглээгээ юу хэмнэх одоо тэр эрчим хүчний одоо дутагтаад байгаа их усүрийг нөхөх тэр нөхөхт чинь тэр эцсийн хэрэглэгч тэр айл тэр аж ахуй нэгж маш хэмжээгээр хувь нэмэр оруулж чаддаг юм а гэдгээр харагдаад байгаа байхгүй юу. Гэхдээ одоо санхүүгийн дэмжлэг үзүүлсэн тохиолдолд ийм боломжтой. Тэгэхээр та бас бодлого боловсруулах бас энэ их хурлын гишүүний хувьд бол бас энэ талаар олоод харцсан юм чи энэ талаар хэрэгжилтэнд хамтран ажиллах бас санал юугаа өгсөл ахaltaа дүнэлтэ өгсөл ах гэж бодож байна. Тэгээд одоо бид нарт байна шүү дээ энэ сэргээгдэх эрчим хүчний одоо саяны ногоон зээл гэдгээс гадна ингээд нэг туйшрах гэдэг асуудал байдаг тийм манад за ногоон гэдэг ингэх гэдэг. Гэхдээ л ер нь зээлийн асуудал нөгөө хэрэглээний зээлээс ихсүүлэл асуудал байгаа юм л да. Миний энэгээр юу хэлэх гээд нэг санаа зовж байгаа асуудал. Энэ сэргээгдэх эрчим хүч одоо уур амьсгалын өөрчлөлттэй зайлшгүй холбоотой зөвхөн манад байтугай дэлхийн нийтэд хамааралтай учраас бид нар одоо зайлшгүй хурдтай одоо сэргээгдэх эрчим хүч рүү ногоон энэ эдийн засруугаа шилжих зайлшгүй шаардлага үүсэж байгаа. Тэгэхээр зэрэг уур амьсгалын өөрчлөлт маань одоо угаасаа биднэрт мэдэгдэж штэ. Зунж байхгүй бол өвөл нь одоо хязээ хойно эхлээд засгуулцдаг ч юм уу. Тэгэхээр энэ айл болгонд нэг талаараа тэр ногоонд шилжихийн зөв гэдгийг бас энтэй холбож ойлгуулаад дэлхийн нийтээр л ингэж байгаа юм чи. Энэ дээр төр засгаас зөвхөн тухайн айлд зээлийн хүүтэн ингэх биш нэлээ урт хугацаатай юу гэдэг уян хатан янз бүрийн одоо нөгөө баартерч гэдэг юм янз янзын бодлогоор дэмжиж өгчих юм бол нөгөө одоо хөгжлөө хурцсгаад энийгээ хэрэглээндээ үр ашигтай их олноороо хэрэглээд эдийн засгийн үр ашигтай байл гэж бодоод байна л да. Тэгээд та тий одоо манайх бол жишээ нь агарын бохирдолтой бол бүр баг ингээд нөгөө ухаалдмаар их мөнгө
төгрөг зарцуулд юм байлээ. Тэгээ үр дүн маш муутай. Тий. Тэгээд дүнгийн сая өөрөө чи ярьж байна. Үнэхээр энэ агаарын бохирдол айл болгон одоо маш их хувь нэмэр оруулж байгаа. Ялангуяа нүүрсдүүлж байгаа тий. Тэгэхээр бид нар тэр агаарын бохирдлыг бууруулах сангийн мөнгө төгрөг одоо юу гэдгийг тий. Одоо бол бид нар 100 тарааж болохгүй. Энэ бол бүр 100 тарах нь амжилтгүй гэдэг нь бол харагдаж байна. Одоо хоошоо алхмааргүй л дээ тийм ээ. Тийм учраас үнэхээр ингээд ядаж дээрээс нь орлоготой болгочихж байгаа энэ аргыг л их олон хүн одоо түгээхийн төлөө бид нар ямар нөөц боломж байна энийг бүгдийг сайн ашиглах хэрэгтэй байна л гэж харж байгаа. Одоо бид нар ингээд зүгээр л хэдүүлээ мөрөөдөө л доо. Ингээд гэр хороолт ингээд байн одоо яндангаас нь утаа гараад гэр нь тэр чигээрээ нүүрс хашаан тэр чигээрээ нүүрс ийм бохор. Гэтэл бидний мөрөөдөл юу вэ гэхээр маш сайхан цэв цэвэрхэн цав цагаан цасан цагаан гэрэн цагаан тэгээ гаднаа сайхан нарны панелтай хүүхэд нь одоо тий хичээл сургалгандаа зарцуулах цагтай маш цэвэрхэн амьдралын чанар нь сайжирчсан тийм л гэр хороолыг бид нар яах вэ мөрөөдөх ёстой. Тэрний төлөө хамаг одоо санхүүжил хүч чадлаа одоо зарцуулах ёстой л гэж ингэж харж байгаа. Боломж л байна штэ. Манайх шиг одоо бас цөөхөн амтай. Тэгээд энэ дэр нэг тодруулаад асуухад одоо жишээ нь орон сууцны айлууд сэргээгдэх эрчим хүч одоо нөгөө энэ панел ашиглаж одоо бизнес эрхэлж байгаа одоо энэ амны орон сууцны айлуудыг ботхомл яаж тэрийг хүртэх вэ? Тийм. Яг байна. Сая би одоо Шанхай үзэсгэлэнд ингээ оролцоод ирлээ. Тэгсэн чинь орон сууцны айлуудад зориулсан ийм хөөрхөн жижигхэн ийм инвертер гэдэг юм гараад иржээ. Тэгээд ингээд орон сууцны айлууд одоо юун дээр балкон дээр ингээд нэг 2 3 панел тавьчаад тэгээд тэрийг холбоцсон одоо ногоон одоо юг цалхааныг өөрөө хэрэгжилж байгаа тийм тохиолдол маш их байна. Дээрээс нь орон сууцны айлууд бол тэр дээвэр дээрээ одоо хамтдаа нарны панел тавьчаад хамтдаа тэрийг хэрэглэх боломж байна. Содисныхаа гэрлийг, гадаа гудамжныхаа гэрлийг бас одоо ингээд хөөрхөн нарны панел батарейгаар шийдсэн ийм шийдлэр рүү яваад орцсон байна. Дээрээс нь бид нар нөгөө сая нөгөө 3 хүрчгэн 100-ийнхаа би 3 дахьыг нөгөө тайлбарлахаа мартсан байна. 3 дахь чинь ерөөсөө л цахилгаан машины цэнэглэгч төхөөрөмжийг л хийдүүлээ. Нарны панел батарейн дээр үндэслээд 100 ширхгийг барьж байгуулъя гэд. Бид нар өнөөдөр төлс шатхууны хамааралтай ямар их хамааралтай гэдгийг хүн болгонд биеэрээ мэдэрлээ шүү дээ. Цаашдаа ч хүндрэх төлөвтэй байна. Тэгэхээр энэ хамаарлыг бууруулах ганц юм нь ерөөсөө л энэ одоо цахилгаан машины хэрэглээг нэмэгдүүлэх. Тэгэхээр цахилгаан машины хэрэглээг нэмэгдүүлэхээр хязгаарлаад байгаа нэг юм нь бид нарт хангалттай хэмжээний цахилгаан машин цэнгэлдэг төхөөрөмж байхгүй. Их усүр. Та одоо бензин сатхууны газар очивол хэдхэн минутын дотор бензинээр машинаа дүүргэхдэгтэй адилхан хэдхэн минутын дотор машинаа цахилгаан машинаа цэнгэлждэг тийм төхөөрөмжийг л одоо нарны панел батарей дээр суйрлуулад барьж байгуулъя. Улаанбаатар хотод аймгийн төвүүдэд аймагуудыг холбож байгаа замын дагуу гэсэн ийм одоо зорилтыг дэвшүүлсэн. Тэгээ засгийн газрын зүгээс үл энэ ондоо бол бараг 50 ширхгийг ашиглалтанд оруулах хувийн хвшлийнхэнтэй хамтраад ажиллаж байна гэж харж байгаа. Тэгэхээр энэ дээр бас л адилхан өрсөлдөөнд сонгон шалгуулалтаараа хийх ёстой. Тэгжээж л одоо юу яавал одоо хямдхан байлгах уу тий хөрөнгө оруулалтыг яавал тэр хэрэглэгчид үзүүлж байгаа үйлчлэгийг чанартай өртгийг бага байлгах уу гэдэг дээр л засгийн газар толгойгоо ажиллуулах хэрэгтэй л гэж харж байгаа. Өрсөлдөөн бий болох нь хамгийн зөвчглээ гэсэн. Өрсөлдөөд байх одоо компаниуд байхгүй болохоор зэрэг энэ хүмүүс энэ үр ашигын сайн мэдэхгүй байна уу? Одоо гайхал юм л та. Нөгөө талаар мэдээч хэрэг одоо сэргээгдэх эрчим хүч бол одоо маш чухал, маш хэрэгтэй. Гээд одоо юу гэдгийг таны хувьд бол одоо бусад салбарын хөгжилтэй уялдуулж харах юм бол хэдийн хугацааны дотор бид ядаж нэг 20% 25% энийг ашиглаж одоо хүрэх вэ? Хэдийн хугацаа шаардлагатай. Гэхдээ бид нар бас нэг юм ойлгох хэрэгтэй л дээ. 100% сэргээхдэхээр бид нар цахилгаанаа хангах бүрэн боломжгүй. Яагаад гэвэл энэ дээр нэг юм тогтворжилт гэдэг асуудал байдаг. Тэгэхээр бид нар одоо нүүрсээр ажилладаг станцтайгаа байхаас өөр арга байхгүй. Тэгээ 2030 он хүрэхэд нэг 30% сэргээгдэхтэй байна гэсэн зорилт тавьсан. Яг л энэ 30% дээрээ л барих хэрэгтэй. Тэгээ яг 30% дээрээ хэдэн хувь нь одоо том нарны станц байх уу? Хэдэн одоо айл өрх аж ахуйн нэг жижиг оврын байх уу гэдгээс бодох хэрэгтэй. Гэхдээ миний хувьд бол айл өрхүүд маань боломжийн хэрээр бас энэ 30%-ийн тодорхой хувийг эзлэх ёстой л гэсэн байр суурьтай байгаа. Ягдвал айлууд маань орлоготой болох гэдэг байгаа учраас тий. Тэрнээс 100% бид нар сэргээгдэхээр эрчим хүчээ хангана гэвэл ямар ч боломжгүй. Ягдвал сэргээгдэхээ өөрийн шин чанар нь одоо тасалдан шин чанартай нарны панел чинь жишээ зөвхөн өдрийн цагаар л цахилгаан үйлдвэрлэж байна. Тэгээ батарейн төрөмжлүүлээд батарейгаараа л орой. Гэтэл нүүрсээр ажилладаг станц бол ингээд тогтмол маш доктортой эрчим хүч үйлдвэрлэдэг учраас нүүрсээр ажилладаг станцууд манай үндсэн их усүр байдгаараа хэвээрэл байх ёстой. Тэгээ бас одоо эндээс чинь яг тодруулаад асуухад орлого олоход бид нэр
За ингээд илүүдл эрчим хүчээ одоо борлуулад орлого олох гэж байна гэж бодоод байдаг. Яг ямар хэдэн төгрөгний ч юм уу нарийн задарга тариф ерөөсөө мэдэхгүй байгаа даа. Та нэг жишээ одоо хэлээч. Хэрвээ та тэдэн мегаватт одоо нөгөө киловатт цахилгаанаа хэрэглэчихэд тэдийн зарах юм бол тэдэн төгрөг олох боломжтой гэдэг тийм бүр наривчсан тийм үн төлбөр тариф нь. Сая нөгөө би тарифыг хэлсэндээ өглөөний та одоо 6 цагаас ингээд нарны панелч ингээд цахилгаан үйлдвэрлэлээ. Тэгээ шүлжээрөө зарах юм бол өглөөний 6-аас оройн 17 цаг хүртэл 1 кВт-ыг 285 төгрөгөөр та зарж чадна гэсэн. Та батарей тавиад батарейнда нарны панелээ цэнэглээд оройн цагаар өгөх юм бол оройн 17 цагаас шөнийн 21 цаг хүртэл 1 кВт-ыг 300 төгрөгөөр зарах боломжтой. Тэгээд жишээ нь одоо хараа 10 кВт-ийн нарны панел тавьсан айл бол ер нь нэг өдөртөө үл дунджаар нэг 60 кВт цаг нийт үйлдвэрлэлт хийх боломжтой. Тэгээ өөрөө ингээд дунджаар ер нь нэг айлын дундаж хэрэглээ 8 кВт цагаас хэтэрдэггүй гинэ. Тэгэхээр ингээд та өөрөө 8 хэрэглээ 52-ыг шүлжээрүү зарлаа. Та 52-ыгоо 285 төгрөгөөр үржүүлэхээр 16,000 төгрөг. За ингээд нэг 30 хоногоор үржүүлэхээр 410,000 төгрөг. За жилдээвэл нэг 5 гаруй сая төгрөг. Ерөөсөө л юм. Энд чинь ингээд маш энгийн. Тэгээ би бас ингээд сая өөрийнхөө фэйсбүүк дээр тавьсан байгаа мөчлөөний их цэцэг гээд. Тэрэн дээр ингээд Улаанбаатар хотод 2022 оноос эхлээл энэ айлууд өрн тавьж эхэлсэн байна. Тэгээ тэр айлуудын ингээд 20 кВт-ийн нарны панел тавьсан айлууд хэдэн кВт цагийг түгээх рүү нийлүүлвэ гэдгийг ингээд тавьсан байгаа фэйсбүүк дээрээ. Тэгээ ингээд харахаар бол хамгийн ихтэй бол нэг 29.8 мянган кВт цагийг нийлүүлсэн байна жилдээ. Тэгээ тэрийг хэдүүлээ одоогийн тарифаар үржүүлээ үсгээр 8.2 сая төгрөг. За тэгээд нэг айл нь бол ингээ бүр 3 жил дараалаад 20-ыг нийлүүлсэн байлээ. Нийтдээ бүр 80,000 кВт цагийг нийлүүлжээ. Тэгээ 80,000-ыг та 285 төгрөгөөр үржүүлэхээр 8.2 сая төгрөг. Тэгээд тэр айл чинь өөрийнхөө хэрэглээг нэгдүгürt хангаж байгаа шүү дээ. Том хаустай айлвал нэлээд том байшинтай айлвал нэлээд хэрэглээтэй. Тэгээд дээрэс нь 8.2 саяга бодитоор олцсон байна гэдэг үл энэ үл үнэхээр бодит юм байхгүй юу? Тийм ээ. Тэгээд одоо цаашид бол бид нар за яг ингээд нарны панель ашиглаад сэргээгт эрчим хүчийг ингээд одоо хөгжүүлээ тодорхой хэмжээнд ингээд айл өрхөд нэмэгдэнэ. Зайлшгүй нэмэгдэх л баг. Гэхдээ бас эн чинь айгүй сайн даваа талтай шүү дээ. Нөгөө 100% биш байсан ч гэсэн импортын эрчим хүчний одоо импортын тэр байдлыг бол бас бууруулах даваа талтай гэж ойлгож байгаа. Та одоогоор бол бид нар эрчим хүч импорт одоо импортоор хэр хэмжээний эрчим хүч авдаг юм бэ? Энэ одоо хэдэн хувь буурах боломжтой вэ энэ сэргийгт эрчим хүч ашигласан? Тийм, одоогоор бол яг бид нар нэг өвлийнхаа их ачаал дээр бол 20 орчим хувиа авч яана гэж мэдээ гараад байгаа. Тийм. Тэгээ яг одоо ингээд сая дахиад 220 мегаваттын том сэргээгт барьж гэн. За айлууд маань бас хөөрхөн 5 мегаватт орчим одоо яваад үж гэн тий. Оны төгсгөлдөл би энэ айлуудын тоог одоо 5 сарын 31-ээр 244 айл аж ахуй нэгж байгаа бол оны төгсгөлдөл нэг 500 болцсон байх. Хүчин чадал нь бол одоо байгаа нэг 5 нь элбэг 10 мегаватт болцсон байхаа гэж ингэж харж байгаа. Тэгэхээр ядаж тэр одоо 20%. Гэхдээ яг манай нэг өсөлт маш өндөр байгаа. Манай одоо хэрэглээний өсөлт. Тэгэхээр ингээ хэрэглээ маань нэг талаараа Монгол улсын нийгэм эдийн засгийн одоо өсөлт сайн байна гэдгийг л харуулж байгаа байхгүй юу? Техникийн нөхцөл буюу хэрэглэгчийг холбохгүй гэдэг юм тавиад байхад л жилдээ үл одоо 200-аас 250 мегаваттаар өсөж байна. Бараг 5% жил болгон өсөлттэй байгаа шүү дээ. Гэтэл бид нар яг ийм хэмжээний их өсвөрийг жил болгон барьж чадж байгаа юу гэдэг сонио. Өөрөөр хэлбэл энэ өсөлтийн хурдыг үүснэ гэдэг нь маш хүнд байхгүй юу? Тий. Тэгэхээр бид нар яг бас одоо импортыг 0 болгоно энэ төр гэж үл боломж байхгүй гэсэн үг. Тий. Тэгээд дээрэс нь тэр одоо импортын тэр одоо цахилгаан бол бидний бас яг энэ системийн найдвартай ажиллахыг хангаж байгаа. Тэр эндээс үүдээд бас одоо тэртээ тэргүй эрчим хүчний хэрэглээ одоо ийм өсөлттэй байхад бол одоо гүйц дөнгөж хөгжиж байгаа сэргээгт эрчим хүч маань одоо барьж одоо төрүүлнэ гэж байхгүй гүйцэхчгүй. Зүгээр энэ аж ахуйн нэгжүүдэд бас бизнесийн орчин бизнес эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүд бас өсөлттэй байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг энийг холбоод аж ахуйн нэгжүүдтэй одоо юу гэдэг хэрвээ сэргээгт эрчим хүчээр үйл ажиллагаагаа явуулж одоо гэх юм бол нэг төрлийн бодлого байдаг шүү дээ. Тэрүүгээр дэмжиж өгвөл бас сэргээгт эрчим хүч нэлээ бас төргөн хугацаанд төгчих юм болов яах юм бэ? Тийм. Одоо бид нар яг 20 кВт хүртэл айл өрхийнхийг ингээд техник өсвөн болгоцсон ингээд тэгвэл одоо 20-с 1500 кВт хүртэл аж ахуй нэгж гэсэн үг.
Тэгэхээр энэ аж ахуй нэгж дээр бас одоо ингээд сэргээгдэхүүл одоо чөлөөтэй хөгжүүлэх юм боломжтой болцсон байгаа. Хоёрдугаар одоо ерөөсөө аж ахуй нэгжүүд маань өөрийнхөө одоо бизнесийг доктортой явуулахын тулд ерөөсөө л ногооноор яваад орчиж. Одоо ингээд жишээ нь ноос ноолуурын үйлдвэр байлаа гэдэг чинь бүх юм ногоон байх юм бол тэр бүтээгдэхүүн нь одоо дэлхийн зах зээл дээр энэ бол ерөөсөө ногоон бүтээгдэхүүн гэд дэлхийн зах зээл дээр зарагддаг болсон байна. Дэлхийч тийм шаардлага тавьдаг болчихлоо. Дэлхийч тэр шаардлагыг тавьдаг болсон байна. Бүх хөгжил тийшээ явдаг болсон байна. Та бол цахилгаанаа ногооноор эргэлдэх юм байна. Бохир усаа буцаад ашигладаг юм байна гэнгээд угаасаа ийм стандарт болцсон шаардлага тавигдсан. Тэрийг хангаа явж байгаа олон одоо аж ахуй нэгжүүд бусдаа үлгэр дуурайл болоод Монголд бол массан явж байгаа. Тий, одоо энэ яг ингээд бусад салбаруудтай зайлшгүй нөгөө холбогдох би тэрийг их бас бодож үздэг байхгүй. Ягаад тэгэхээр одоо нөгөө тойрог эдийн засаг гэж их чухал одоо эдийн засаг гараад ирсэн байна шүү дээ. Одоо хог хаягдал одоо манад ямар хэмжээгээр вэ? Одоо бага одоо хэрэглэгчтэй ч гэлтгүү. Гэвтэл тэрийг эргэж ашиглана гэдэг чинь том тойрог эдийн засаг. Энийн үр ашиг бол маш ихтэй. Тэрийг бол дэлхий бас хүсэж байгаа. Дэлхийд ч хөгжсөн байна. Ингээд хооронд их уялдаа холбоотой юм тийм ээ. За тэгээд одоо ирээдүйд за уг нь бол ингээд бас нарнаас гадна салхич их чухал байгаа даа. Салхин. Манад бас нэг салхитын энэ төр байдаг шүү дээ цахилгаан станц. Одоо бас бөөрөлжүүд тэгээд одоо энэ таашир гэдэг станцуудын одоо үйл ажиллагаа хэр байдгийм бол хэр одоо үр ашигтай байдгийм бол жоохон эргэлзэж боддгийн та юу гэж боддог. Тий. Яг манайх бол бас салхины нөөцтэй одоо улс орн тий. Дээрээс нь ер нь энэ салхи гэдэг нь яг тодорхой нэг юм орион л байна. Одоо чинь энэ Сэргэлэн сумын салхин парк чи яг л салхитай уулан дээр. Бүр дээр үеэсээ салхин баталгаажчихсан тий. Тэгээ яг зөвхөн нартай харьцуулахад салхи ямар учиртай байдаг вэ гэхээр уул нь бол хараа үйлдвэрлэлийн хэмжээ нь бол нартай харьцуулахад маш сайн үйлдвэрлэлт сайтай. Зүгээр яг салхи одоо нартай харьцуулахад ашиглалтын зардал өндөртэй. Анхны одоо хөрөнгө оруулалт их өндөр. Анхны хөрөнгө оруулалт нэгдүгээр өндөр, хоёрдугаар ашиглалтын зардал бол бас нартай харьцуулахад өндөр. Яагаад гэхээр тэр нөгөө механик одоо тий турбин юу эргэжээс салхин турбин тэр нь маш хэмжээний механик хэмжил гардаг гэдгээрээ ашиглалтын зардал механик зардал их гардаг гинэ. Тэгээ хоёрдугаарт нь бол салхин станцыг бол яг л одоо үнэхээр салхины судалгааг нь маш олон жил хийж агаад за яг энд барихт л ашигтай юм байна гэд судалгаанд маш хэмжээний мөнгө зарцуулдаг. Тий. Бусдаар бол нар бол зүгээр хаана л нар тусч байгаа нэг тавьчаад байна шүү дээ. Ялангуяа манай монголчин бол өстой хаа сайгүй л салхитай шүү дээ. Одоо 10 давхарт 11 давхарт ч байнга салхитай гэж. Гэхдээ бас яг тэрийг бол ингээд айгүй олон жил хэмжилт хийж байгаа. За энэ дээр бол ингээд салхины станц салхины турбин тавих юм бол ашигтай байна гэдгийг тогтоосны дараа л тавьдаг. Тэгэхээр судалгаан дээр их мөнгө зардаг гэсэн үг. Нарны хувьд бол харьцангуй гайгүй. Тэгээ ер нь бол яг хараа цаашдаа одоо ямар л шин байшин барилга барина. Заавал одоо дээвэр дээрээ та нарны панел тавь гэдэг шаардлагыг бол тавьж явах хэрэгтэй. Япон улс бол одоо ерөөсөө тэгсэн байна. Ерөөсөө одоо шинэ барилга барьж байгаа л бол заавал та одоо нарны панел батарей тавих хэрэгтэй гэдэг шаардлагыг тавиа явуулсан бэл. Тэгээ одооноос эхлээд бас л ингээд ийм ногоон барилгууд их баригдаж эхэлж байна шүү дээ. Яг одоо ингээд сэргээгдэхэр өөрийгөө хангадаг, усаа буцаагаад ашигладаг тий. Одоо ингээд хаягдлаа эргээд ашигладаг гэдэг ингээд энэ бол ерөөсөө орчин үеийн тренд болоод явж байна гэсэн үг. Тий, тэрийг л одоо би нөгөө тойрог эдийн засагт шилжээчээл гэдэг ингээд яриад идэг нь бас тэр байгаа. Бас нөгөө талаар яг энэ би зүгээр салхин эрчим хүч одоо бас газрын дулааны ч бас эрчим хүч байдаг шүү дээ. Цаашид ингээд нөгөө хөгжих боломжийг л байна гэж л хэлэх гээд байгаа юм л да. Бас нөгөө биомасс гэдэг гоё бас ашиглаж болох манад бүрэн боломжтой ийм одоо их усруудыг л яриад байгаа. Энэ чиглэлээр та цаашдаа ер нь ямар төлөвлөлттэй байна? Тэг яг газрын гүнийн дулааныг бид нар бас олон жил ингээд нөгөө ашиглах гэж хичээжсэн. Бас ийм туршилтын гэх юм пайлот прожектуудыг бол төслүүдийг бол манайх бас нэлээд хэрэгжүүлж ирсэн. Гэхдээ яг газрын гүний юун дээр бас анхны хөрөнгө оруулалт их өндөр шаарддаг. Маш их одоо гүн одоо цооног үүсгэж те. Тэгээ одоо шинэ сая сэлб одоо хотхон дээр чинь газрын гүний дулаанаар юу хангана гээл те. Тэгээ тэрний тэзүүн зарлагдаад бас л одоо амжилтгүй болоод ах шиг үлээ. Яг судалгаа үнэхээр их бас их хэмжээний мөнгө шаарддаг. Тэгээ анх одоо барихад бас их хэмжээний мөнгө шаарддаг гэд ингээд яг нартай харьцуулахад жоохон хүндрэлтэй байдаг учраас төлөөлөн хөгжихгүй байгаа хаал гэж ингэж хараад идэг. Бусдаар бол яг л одоо газрын гүн за дээрэс нь манай одоо Монгол улсад ялангуяа усан цахилгаан станц, ус хуримтлуурын одоо том чадлын их үүсрүүл бүр зайлшгүй шаардлагатай байна.
Тэгээ ашгүй одоо Эрдэнэ бүрэн маань маш амжилттай ингээд явж байна. За төвийн бүсэд бас одоо нэг ус хуримлуурын станц барина гэдэг амжилттай явж байна. За эгийн гол бол одоо бас нэлээ асуудалтай гэхдээ судалгааны ажил нь явж байна. Ягдгүйл энэ төрлийн их усрууд маань системийн нөгөө тохируулгыг хийдэг. Тэгэхээр ийм тохируулгын одоо станцыг төр өөрөө хөрөнгө оруулаад барихаас арга байхгүй. Тий. Одоо таны яриан дээр бас 2 3 ч дурддагдлаа. Ерөөсөн анхны өртөг, анхны санхүүжилт, анхны тэрүүн дээр бас асуудал байдаг гэдэл ярьж байгаа шиг л дээ. Энэ уг нь бол гадны тусламж, зээл одоо их өндөр тоотой их л олон орж ирж харагдах юм. Тэгээд гадныхан яагаад хөрөнгө оруулахад урт хугацаанд ашиггүй гэж бодоод идэг юм. Эсвэл хууль эрхцсэн хувьд одоо хуулиндаа одоо тогтворгүй байдалтай байна гэж боддог юм уу? Яагаад хөрөнгө оруулалт орж ирэхэд ийм жоохон таар байгаад юм? Яг зүйтэй. Яг нь ер нь бол би хараа эрчим хүчний одоо ингээ улсын хурлын гишүүн болсноос хойш миний нэг ганц ажилласан одоо төвлөрч ажилласан ажил бол эрчим хүчний тухай хуулийг шинжлэх ажил дээр ажилласан. Тэгээ эрчим хүчний тухай хууль маань 2001 онд батлагдсан буюу 25 жилийн өмнөх хууль гэсэн. За өөрөөр хэлбэл хууль одоо өнөөдөр одоо орчин үед маш олон шинэ харилцаа, дулаан, цахилгаан, хангамж тал бий болсон биз дээ. Маш олон өөрчлөлт болчиход багтал тийм. Ерөөсөө зохицуулдаггүй бүр дээр үеийн хууль гэсэн үг тийм. А хоёрдугаарт энэ хууль нь маш ерөнхий, товчхон гэсэн үг. Тэгээ яаж юм гэхээр энэ салбар маань 800 гаруй журмаар харилцаагаа зохицуулж байна. Журам нь олдсон юм шиг. Журам нь олдсон журмын салбар тий. А тэгээ харилцаагаа журмаар зохицуулж байгаа ийм салбарыг бол зохицуултын хувьд докторгүй салбар гэж үздэг. Эрсдэлтэй салбар гэж үздэг. Ийм эрсдэлтэй салбарт нэгдүгürt хөрөнгө оруулалт хийдэггүй. А хоёрдугаарт энэ салбарт байгаа бүхэл оролцогч талууд тасралтгүй хүндрэл бэрхшээлтэй тулгардаг. Одоо хэрэглэгчээс нь ахуулаад дамжуулга түгээгшүүлжээ. За тэгээ хөрөнгө оруулагчаас ахуулаад ягдгүйл цагаан дээр хараар бичсэн маш тодорхой зохицуулт байхгүй. Эсвэл нэг журам байдаг, заримдаа журам нь алга болчдөг, заримдаа цоо шин журам гараад ирдэг. Тэгэхээр хүчин төвлөрийн хувьд журмыг бол 20 дугаар зэргийн зохицуулт гэж үздэг юм байна. Тийм ч учраас бид нар эрчим хүчний тухай хуулийг бие даасан дулаан хангамжийн хууль, бие даасан цахилгаан хангамжийн хууль гэж шинжлэх ёстой. Тэгээ бид нар дулаан хангамжийн тухай хуулийг босруулад бүтэн жил салбартаа ерөнхийдөө хилцүүлээд одоо энэ хаврын чуулганд өргөн бариад намар батлуулна гэсэн зорилготой ажиллаж байгаа. Сэргээгдэх эрчим хүчний хууль ч гэсэндээ одоо бас юутан билээ шүү дээ. Өөрчлөлт оруулах ёстой, зайлшгүй шинжлэх ёстой бас нэг тийм ойлгомжгүй юм байсан. Тий. Та энэ сэргээгдэх эрчим хүчин дээр одоо ялангуяа бүр ингээд одоо бараг 21 дахь аймаг руу 7 сарын 4 төв аймаг юм тийм ээ. Тэгэхээр чинь одоо бараг 21 аймгаа гүйцээх нь байна. Тэгээд энэ тал дээр нэлээ их одоо богц дүүрэн очоод бодлого боловсруулахад одоо маш их туршлага хоримтлуулсан л багтаа. Тэгэхээр сэргээгдэх эрчим хүчний хуулийн дээр нэн тэргүүн яг аль зүйл заалт өөрчлөх ёстой. Эсвэл шинээр ямар зүйл заалт одоо нэмий гэсэн юм бодол байна. Тэгээ яг харьцангуй одоо миний ялангуяа ингээд яриад яваад байгаа энэ сэргээгтийн хөгжлийн асуудал бол одоогоор л бас л журмаар зохицуулагддаг. Гэхдээ яг бас ингээд хуультай харьцуулахад журам бас нэг юм учиртай байд юм байна. Өөрчлөлт оруулахад айгүй хурдан. Одоо чинь би одоо 12 сарын 26-нд улсын хурлын тогтоол батлагдсан биз дээ. Гэтэл тогтоол батлагдах нэг хэрэг. Гэтэл тэр тогтоолыг хэрэгжүүлэх журам нь буюу эсвэл хууль нь өөрчлөлт оруулахгүй бол тэр тогтоол хэрэгждэггүй. Гэтэл яг энэ тархмал буюу энэ жижигхэн сэргээгтхүүд маань журмаар зохицуулагддаг. За тэгээ эрчим хүчний яам 2 сарын дотор журмандаа яг энэ тогтоолын заалтуудыг хэрэгжүүлэх өөрчлөлтүүдийг оруулсан учраас л шууд явцсан байхгүй юу. Зөвхөн магадгүй энэ маань хэрвээ хууль байсан бол хуулийг батлах нь бас процесс маш удаан хэрэгжих гэж бас хэцүү. Тий. Тэгэхээр харин энэ бидний хамгийн азтай юм бас яг юм тархмал маань нэг талаараа журмаар явж байгаа учраас бас их дайжгүй. Одоо тэгээ тэр 1.5 мегаватт одоо ингээд нөгөө одоо 1500 кВт хүртэл зохицуулдаг байсан бол энийг одоо 5000 кВт хүртэл журмаар зохицуулахаар өөрчлөлт оруулах гэж явж байна сая. Тэгээ энэ бас сайн уу муу юу бас сайн хэлж мэдэхгүй л байна л да. Хитрхи томруулчвал өөрөөр хэлбэл өрсөлдөөн байхгүйгээр том сэргээгтүүд орж ирэх магадлал өндөр болчиход байгаа байхгүй юу. Яг л энэ 285 төгрөг гэдэг чинь 7.8 цент бас их нэлээд өндөр гэсэн үг. Гэтэл одоо эн чинь 4.85 цент болчиход байна шүү дээ. 485 буюу. Тий. Тэгтэл 485 центээр томууд маань л одоо юу явах хэвээр хямдрах хэвээр. Бусдаар бол айлууд бол 285 буюу 7.8-аар л байх хэвээр буюу жижиг овртой энэ тарифаар байх хэвээр. Томууд бол энэ өндөр тарифаар шүлжээрөө нийлүүлэл бас эдийн засгийн хувьд сөрөг нөлөө гарна гэж харж байгаа. Энэ нөгөө батарей юуныхаа хэмжээнээс болоод нийлүүлэлтийн тариф өөр үнэ тий?
Тий одоо нөгөө хуулиар явдаг одоо 1500 кВт хүртэлгч нь л энэ 285-аар явж байгаа. Одоо тэр 1500 кВт-ыг 5000 болгох гоо сая нэг журамд өөрчлөлт оруулах гээд яваад байна лээ. Би болохоор тэрнтэй бас төдийлөн санал нийлэхгүй байгаа. Яг бол 1500-аас дээш нь яг л энэ өрсөлдөөнөр л явах хэрэгтэй. Тэгжээ тариф нь буух хэрэгтэй. Тариф буухал юм бол эрчим хүчний салбарын үр төлбөр нэмэгдэхгүй. Тариф буухал юм бол эцсийн хэрэглэгчдэр цахилгаан маань хямдхан очно л гэсэн үг байхгүй. Тэр тийш эрчим хэрэглээ өсөж байгаа тохиолдолд аж ахуй бизнес эрхлэгчид ч гэсэн одоо үйл ажиллагаагаа өргөжүүлэхэд энэ чинь чухал шүү дээ. Чухал тийм. Тэгэхээр саяны энэ дуудлага худалдаа маань ерөөсөө тоглоомын дүрмийг бүр орвонгоор нь эргүүлчихэж байгаа байхгүй. 485 цент. Тэгэл одоо энэс дээшээ ингээд том чадлынх бариад 7.8 центээр нийлүүлэх юм бол энэ үл байж болохгүй. Зүгээр айл өрхүүд дээр үл байж болох байхгүй. Яг л айл өрхүүд төдийлөн хөрөнгө оруулж чадахгүй байна. Тийм учраас хүчээр бүр ингээд 285 төгрөг буюу 7.8 гэдгээр айл өрхүүд явах хэвээр. Бусдаар бол арилжааны зориул дээр явж байгаа юм болгон одоо өрсөлдөөн байх ёстой л гэсэн байр суурьтай байгаа би. Тийм. Угсаа зах зээлчдээ өрсөлдөөнгөө уул яг хөө тэгээ харин нөгөө өрсөлдөх аж ахуй нэгж компаниудаа яаж дэмжиж оруулж ирэх юм байгаа цөөхөн компани харагдаж байгаа байдгийн маш сэргийгдэх эрчим хүчтэй. Яг тусгай зөвшөөрөл ч юм уу ингээд үйл ажиллагаа явуулсан ингээд төрийн бас байгууллагаас нь бид нар мэдээлэл авахд бол бүр 200 компани байгаа. Тий. Уг нь тий байгаа. Тэгээ яг үйл ажиллагаа явуулж байгаа цөөхөн байна. Тий. Тэгээ яг ийм албан ёсны одоо олон улсын зах зээлээр чанар нь танигдсан тийм хятадын одоо том брэндүүдийн албан ёсны төлөөлөгч нь цөөх юм байна уу гэж харсан. Бусдаар бол хин нэгнээс захиалга аваад 90 явдаг компаниуд олон юм байна л гэж зөвхөн харсан шүү дээ. Тэгээ тэд нар маань одоо ингээд жоохон чанарч хэрэгтэй л гэж харж байгаа. Одоо та бол Австралид байсан хүн одоо хятад энд туршлага нэлээд судалсан байх. Ер нь Дани улс одоо нөгөө Испани гэл ингээл сэргээгдэх эрчим хүчүүдийг хөгжүүлсэн бас тус улсынхаа онцлог тохируулаад хөгжүүлсэн газрууд байдаг шүү дээ. Тэгэхээр ер нь айл улс орны тэр туршлагыг манад нутагшуулбал илүү тохиромжтой байна. Яг аль нутаг орны гэж манайх өөрсдөө бас нэг өөр ингэсэн онцлог. Тий яг нэг онцлогсоод байх юм байхгүй. Ер нь бол яг бид нар жишээ нь энэ эрчим хүчний тухай хуулийг шинжлэх хүрээндээ яг манайхтай ижил төстэй уур амьсгалтай хэрэглэгчээ одоо дулаан цахилгаанаар хангах шаардлагатай байдаг ийм улс орнуудыг судалсан. Унгар улс, Дани, Казахстан, Эстон гэдэг ийм улсуудыг судалсан. Тэгээ энэ улсууд маань яг л одоо бие даасан дулаан хамжийн хуультай, цахилгаан хамжийн хуультай. За тэгээд одоо дулаан тал руугаа ялангуяа нэлийн одоо тархамал төвлөрсөн, хэсэгчилсэн ийм одоо дулааны их бүсрүүд рүү орчихсон ийм юм бэл. Тэгэхээр энийг л бид нар одоо ингээд яг адилхан ер нь ингээд манайхтай ижил төстэй улс орн бол адилхан хөгжлөөр явж байгаа. Тий. За тэгээд одоо төгсгөлд нь та яг сүүлийн одоо юу гэдгийг тэдэн жилд гэдэг юм уу ерөөс ирээдүйд одоо бид нар хэрэг хугацаанд түрүүнийг хоёлоо ярьсан шүү дээ. Одоо нэг 30 он хүртэл гэдэг юм. Тэгэхээр зэрэг таны одоо энэ боловсруулж байгаа одоо энэ бодлогын хэмжээнд гаргах гэж байгаа энэ ажлууд бол одоо 21 аймгаараа орлоо гэхэд үр дүнгүй айл өрхүүд хэрэглээд эхлэхээр үр дүн мэдээж гараад эхэлнэ. Тэгэхээр та яг нөгөө бодлогын хувьд хуулийнхаа төвшөнд цаашид ард иргэдэд дэмжиж эрчим хүчнийхээ хэрэгцээ хэрэглээг хангахын тулд одоо бас нэлээд өөр ингэсэн бодолтой явдаг байх л та. Тэгэхээр яг та нэвтрүүлгийн төгсгөлд яг тэрийг хуваалцаач одоо яг ард иргэдээ бас юу зөвлөж юу хэлмээр байна. Тэ миний ганц одоо төвшүүлээд байгаа ураа бол ерөөсөө л нартай орлоготой айл гэж тий нар гэдэг бол ойлгомжтой нарны панелтэй. За тэгээ та бүхэн бол орлоготой болж болох юм байна. Тэгэхээр яавал нартай орлоготой айл болох вэ? Энэний төлөөлөл хамтдаа хөгжиж энэ одоо нарны элчийг ашиг тусыг хэдүүлээ тултал нь ашиглаад айл болгон үйлдвэрлэж болохын төлөө хамтдаа одоо бүх одоо төр засаг нь бодлогоо хувь хүмүүс өөрсдийнхөө жоохон мэдлэгээ тий ийшээ ингээм хамтдаа хөгжиөл гэсэн ийм л ураг дэвшүүлье. За би төгсгөлд нь бас уг нь одоо зөндөө ингээд асуултууд байлаа. Тэгээ би тэрийн өнөөдрийн нөгөө яг гол сэдв маань сэргээгдэх эрчим хүч, одоо нар салхины нөөц, тэгээд ирээдүй гэсэн туваагдаад ингээд гарчлаа л да. Ер нь бол ингээд насжилт өндөртэй болцсон одоо нүүрсээр ажилдаг одоо манай цахилгаан станцууд байна. Одоо ер нь 35-аас одоо бараг 50-60 жил болсон уу. Тэгээ энэ станцууд маань яг ингээд миний бодлоор бол нөгөө нэг өртгөө барихгүй тэгээд айгүйх нөгөө одоо засвартаа
хамаг мөнгөө зараад л одоо ингээ алдагдaltaй л ажилдаг байх, төсвийн мөнгө тэгэл явдаг л байх. Одоо өнгөрсөн өвөл бол бас айгүй хэцүү байдалд орлоо шүү дээ. Ингээл хичнээн хоногор өвлийн хүүтэнд тог цахилгаан хязгаарлаа. Тэгэл энэ одоо байдлаас бид нар ногоон руу шилжээд илүүтэй бүр эднэрийг зогсоож чадахгүй маа гэхэд бид нар одоо юу гэдгийг сэргээгт эрчим хүч рүүгээ ингээд ороод эхлэх юм бол нөгөө таны түрүүний хэлсэн ая тухтай цэвэрхэн орчинд үр хүүхэд ирээдүй болсон улсууд маань тий одоо бизнес цэцэгдээ хөгжөөд ингээд бүх сайн сайхан юм болох гэдэг юм л да. Тэгэхээр сонсогчдод хэлэхэд бол бид нар сэргээгт эрчим хүчийг бүр анхааралтай авч судлаад ашиг тусыг ойлгоод бидний одоо би тэрийн ярилцлагыг ялангуяа их анхааралтай сонсоорой. Бас тэгээд тухайн одоо эрчим хүчээ өөрсдөө хэрэглэхээс гадна борлуулж бас нэмэлт ашиг орлого олоорой л гэж хэлье. За тэгээд хөрөлцөн ирсэн эцэс гишүүндээ маш их талархлаа. Тэгээд дараагийн удаа бас дахиад уулзаж бас ярилцах боломж гарна гэдэгт итгэж байна. Тэгээд танд амжилт хүсье. За амжилт хүсье та бүхэнд. Би тэрийн цаг дуусч ингээд найруулагч маань тохиодох шиг. За маш их баярлалаа, танд амжилт хүсье.